Jack. Сайн байна уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 1985 онд анх нээлттэй хийж өгсөн Brewster Millions хэмээх инэдмийн кино байна. Тухайн үедээ 20 сая доллараар бүтэж 45 сая ногооны ашиг олж өгсөн энэхүү бүтээл хэдийгээр IMDb дээр 6.5 үнэлгээтэй ч гэсэн миний л хувьд хүүхэд насны минь хамгийн гоё кинонуудын нэг юм. Ингээд шууд кинод орцгоё. Монтгомери Брюстер, Спайк Нолан гэх энэ хоёр нөхөр энэ хорвогийн хамгийн сайн найз. Тэд юу ч хийсэн бүх зүйлийг хамтдаа хийдэг. Додлигийн нэгэн бейсболын багт манай хоёр тоглох бөгөөд өмссөн хувцас барьсан зохиорыг нь хараад л шууд тэдний баг мөнгөгүй байна гэдгийг амархан мэдчихэж болно. Дээрээс нь тоглолт болдог талбайн тэг дундуур нь галт тэрэг явж өнгөрдөг гэхлээр ер нь л манай гол дүр ямархуу карьертай тамирчин бэ гэдэг нь ойлгомжтой болно. Өнөөдрийн тоглолтод тэд арай гэж нэг юм эсрэг бага хоцсон учраас оройн ялалтаа тэмдэглэхээр баар руу явцгаадаг. Тэнд өдөр тоглолтын дээр байсан хоёр хүүхдийг Монти таних тэдэнд л өгөж очин октод хэдүүлээ эндээс гарч арай өөр газар цагийг зөв боловсон өнгөрүүлж хэвэл ямар вэ? Энэ хүн чи манай найзын гэр байдаг юм л та гэж хэлж амжаагүй байтал нөгөө хоёр ихэн бойфрендууд хаанаас ч юм бэ гараад юм. Тэр даруудаал тэд хоорондоо зодолдож үрд үнд нь манай хоёр залуу ч юм шиг хөгшин ч юм шиг эрчүүд түр саатулах баринд хонх хэрэгтэй болตก. Манай хар бол зүйл хэл юм да тий. Онжисэн байна өгш. За тэгээ тэдний багийн менежер Чарли цагдаагийн газар ирсэнэ. Би та нарын өмнөөс дахиж торгуултул чадахгүй. Манай баг залуу тамирчид авахар болсон. Та нар халагдлаа гэж хэлээд яваад байна. Шүүх хурал дээр Монти Нолан хоёрыг барьцаа ч юм уу юу ч юм ямар ч байсан 30,000 доллар авчирч тушаа гэсэн шийдвэр гаргана. Бараг сарын цалин 30,000 доллар хүрхтэй өгөөтэй байдаг хоёр залуу мэдээж би рүүгээ гайхан харцгаах нь ойлгомжтой. Яах вэ гэж зогсож байтал шүүх тахим дундаас нэг нөхөр гот гэж босч ирсэнэ би төлчихё гэж илдгэр хэлдэг. Монти энэ хүнтэй сүүлийн үед байнга тааралдаад байгаа ч яг хэн гэдгийг нь хэлж мэдэхгүй байна. Түүнийг Доналд гэх бөгөө зурагч хийдэг залуу байж таар. Тэгээ Доналд манай хоёрыг шоронгоос суллаж нэгэн компани бүрдэнд авчирсан аа. За чи ийш ор. Дотор чиний өвлөж авах хөрөнгө байгаа. Хурдхан ордоо гэж хэлдэг. Юм юм үтсэн Монти түнд нэг их ихтгэлгүй өөрт хамгийн ойрхон бариатар сэтгэж өөр нэг бейсболын багийнхан надтай шинэ гэрээ хийхээр ингэж хуурж байна даа л гэж бодно. Явсаар явсаар хамгийн дээд давхарт ирэхэд Монтиг нэг цагаан гоочтой хоёр хар пичактай нөхдүүд хүлээж аван гуулцсан. Тэд түүний холын хамаатан болох Рубер тэмэх нэгэн цагаан арьстай гөгшний талаар ярьж эхлэх бөгөөд нэг сарын өмнө танаа өвч нь нас орсон. Тэр амьд байх хугацаанд маш их хөрөнгийг цуглуулж амьдсан ч өвлүүлээд үлдээчих төрсөн хүүхэд байхгүй учраас бор арьстай дүүдээ зориулж 300 сая доллар хадгалсан гэж хэлдэг. Гэхдээ энэ бүхний зүгээр ч нэг түнд маягэд өгчихгүй 30 сая долларыг эхний удаад олгож сарын хугацаанд 1 цент үлдээж чаддгүй апста. Гэхдээ энэ бүхний зүгээр ч нэг түнд маягэд өгчихгүй 30 сая долларыг эхний удаад олгож сарын хугацаанд 1 цент үлдээлгүй үр чадвал үлдсэн 270 сая долларыг бүгдийг нь авах болцолтой үлдээсэн байна. Ингэснээр Руберт Брюстриг мөнгнөөс залхаж мөнгөтэй зөв хайрцаж өв залхамжлалд хариуцлагатай хандна гэж найцсан хэрэг. Монти өөрийн өв залхамжлын тухай хэндэж хэлж болохгүй. Бас тэгээд хитрхийн үнэтэй урлагийн бүтээл авч болохгүй. Мөн дээрээс нь өөртөө зориулж болон бусдад зориулж юу ч авч гисэн хоройтой. Зөвхөн үйлчлэгэнд л зарц нөхцөлтэй болж шаарна. Мэдээ сарын дараа үрж дуусгаж чадахгүй бол эсвэл дээр дүрцэн нөхцлүүдээс аль нэгийг нь зөрчүүл Монтгомери Брюстер ганц цент өв залхамжлах хэрэггүй болно. Энэ хоёр хар пижактай нөхдүүд бол Рубертийн компани захирлууд. Угаасаа манай тал биш болохоор цаашдаа Брюстер хийж байгаа үйлдэл болгоныг нүд салгалгүй тэд ажиглах болно. Тэдний энэ үйл ажиллагааг Анжела хэмээх нэгтлэн бодогч бүсгүй гүйцэлдүүлнэ. Энэ бүсгүй Брюстерийн үрсэн цент болгоныг бичиж тэмдэглэх үүрэгтэй. Мөнгө өрөх ажилдаа ханцуу шамлан орхоор шийдсэн Брюстер Доналтыг харснаа шууд чи одооноос эхлээд миний хийсэн үйл болгоны зургийг дарж баталгаажуулаарай. 10 жилийн цалингч нэг сард багтааж өгнө гэж томорт. Тэгээд хамгийн сайн найз Спайктай хандаж анда мань чи дөнгө сая 30 сая доллар өвлөж авлаа. Банкурч мөнгө ууацгаар баяцгаая гэж хэлээд тэд гарцгаа. Банк дээр очиод Брюстер шууд тэмдгийн хамгаалагчдыг давхар ажилд авч миний мөнгийг сайн харж хандаарай гэж захидаг. Үргэлжлүүлэн хуучин багийнхаа менежерлүү залгаж би багаа Янкистэй тоглуулах болно. Хүүгүүдээ сайн бил дээрэ гэж хэлдэгч тэдний багийн менежер юу гэж дээдлэгийн алдартай баг гудамжны халтар багийн нутаа нөхөрсөг тоглолт хийхэвдээ гэж инээдэ барьж ядан уцаа салгана. Монти замда таарсан хүн болгоныг түнд ямар нэг үйлчилгээ үзүүлэх нөхцөлтэйгээр ажилд авч эхэлдэг. Мөн Лос Анжелесийн хамгийн үнэтэй ресторант хүмүүсийг үнэгүй хооллох мэрэгэн санааг олно. Нэгтлэн бодогчтойгоо хамт хоол идэх зураа Монти түнд талтай байгаагаан ойлгуулад амжтдаг. Гэтэл бүсгүй уучлаарай. Би найз залуутай. Түүнийг минь Warren Cox гэдэг.
Манай охин компани төлөөлөгч идэх хүнэлтэй гэж хариулсан дэр. Бүсгүй яриг үргэлжлүүлэн сонсоод байл манай залуу хажууд нь зүгээр л хинч биш болж хорих бөгөөд угаасаа хинч үсэйсэн үнэлт гэхдээ бүсгүй нилээд хэтрүүлэн баг. Чи дэлхийг хөл нүцгэн 3 тойрсон ч түүний дайнд хүрэхгүй ухаан юм яриад эхэлдэг. Хан тоол идэж байсан хүмүүсээ дагуулад Брюстер тухайн хотынхоо тансаг зэрэглийн зочид буудлын руу очив. Тэгэд хамгийн үнэтэй өрөөнүүдийг хөслөх бөгөөд тус үйлчлэрээ тэр нилээд хэдэн саяг амжилттай үрч чаддаг. Энэ бүхний хажуугар Монти хамгийн сайн найз Спайкига ч гэсэн баярлуулхаа мартдаггүй. Орой болоход нөгөө эргчлөөний хөшөө шиг алдартай Анжелог найз залуу хайртай бүсгүйгээ ажлаас нь авахар хурч ирнэ. Монтиж түнте амархан хилама олцох бөгөөд түүний нэр дээр байдаг сайн үс хит хитэн сангуудад манай залуу нилээд их хэмжээний мөнгийг хандуулдаг. Коксч түнд сайн үйлсийнх нь хариу болгож ажлынх нь өрөгд огчулж өхөө амлад. Нөгөө хоёр хөгшин Коксиг манай залууд орцныг сонсоод нилээд баярлаж заа чи над гудамжны нөхрөө сайн ажиглаж байгаарай. Хэрэг гарвал би чамд нууц даалгавар өг. Тэр болтол итгэлийг нь олоод гэмгүй царайлаад байж бай гэж загтдаг. Өөний Артур Монти төсөл санаачлагч хүмүүстэй уулзаж тэр дундаас хамгийн найдлаггүй гэсэн болгоныг сонгож аван хөрөнгө оруулж эхэлдэг. Нэгтлэн бодогч хүүхэн хэдэн 100 мянган доллар яаж түүний нүдэн дээр зүгээр л цаас болон хуурч байгаа харин чимээг хүүхэн хараа зогсож байна. Монти ямарс найдваргүй спортын тоглолтууд дээр бооцоо тавьж хэдэн 10 мянгаар нь хиндэж хэрэггүй тоглолтууд зохион байгуул. Тэгсэн ч гэсэн үрж дуусах ёстой 30 сая доллар талдаач ороогүй байна. Хэвлэл мэдээллийг хинч мөгт нууцлаг хар арс залуугийн тухай сонирхоод эхэлнэ. Манай бор залууд юу юунаас илүү дуртай ганц үл байдаг нь бейсбол. Тэмдэж тэр өөрийн хуучин бага ивент итгэж шинэ хувцас сэргэлээр хангаж хот хооронд тэдэнд өөрийн нэстэг тэргээр үйлчилдэг. Ирсэн газар болгоно найрал хөгжимчдөр өгдүүлж Янкистэй хийх тоглолтонд хамгийн үнэтэй цэнгэлдэх хүрээлэн бэлтгэл хийж эхлэн. Энэ хооронд харин Кокс нөгөө хоёр хөгшин дагуулчихсан Монтиг ажиглаж байна. Тэд үнийг 7 өдрийн дотор хэр их мөнгө үрч чадсныг сонсоод энэ муу доожоогүй залууг анхнаасаа л дутуу хүнлэх хэрэггүй байжгаас шогширцгоо. Сайн найзын хувьд Спайк Монти тандаж андаа чи өв залхамжилж авсан мөнгөө шаал дэми юмд өрөөд байх юм. Одоо жаахан ирээдүгөө хаарч жаахан хадгалж матгалаад өсгүүл яасан юм бэ? Гэх боловч Монти үнийг нь авч хэлцдэг. Тэхэр нь Анжелото хөвөлдөж байгаад Брюстрийг хуурж хувийн санхүүч хөлсөлж аваад зарлага багсах тал дээр түн зөвлөгөө хөргүүлдэг. Санхүүч түнд ховор шуудангийн маркуудыг худалдаж аван хадгалж чадвал их хэмжээний мөнгөийг урт хугацаанд найдвартай өсгөх боломжгүй санаулна. Харин манай хүн үүнийг нь эсэргээр нь ойлгож нэрээ ста үнэтэй маркнууд удалтад авчвал нилээд хэдэн төгрөг цаашаа харуулах боломж байгаа юм байна шүү гэж бодно. Тэгээд шууд л маргааш өрөө нь болоход марк цуглуулагч тэр гүйж очин нилээд хэдэн сайн маркийг удалтаж авдаг. Өчигдөр өрөө болж өнгөрсөн маркны 8-ыг сонссон хоёр хөгшин энэд нь хүрч өөртөө юм худалдаж авч болохгүй дүрмийг зөрчиглөөдөө гэд ялтаа тэмдэглээ суулж. Гэтэл гаднаас манай хөгшчүүлдэр Монтигоос шууд ангирах бөгөөд түүнийг нь эргүүлж тойруулаад харсан чинь дөнгөж өчигдөрхөн 500 мянган доллараар зарагдсан ховор шуудангийн марк зүгээр л нэг муу захиан дээр наалттай байж байна. Нөхцөл байдал үнэхээр хэцүүсник ойлгосон хоёр хөгшин даралтны хэсгээж пецта хамгийн сүүлийн аргаал хэрэглэдэй гэж шийдэчихэв. Тэгэд Коксиг дуудаж авчираа түнд өв заламшлын тухай бүх үнийг хэлээд за чи Монти Анжело хоёрт мэддэгдэхгүйгээр 20 сая доллар аваад цаашаа нуучих. Тэгээд сарын хугацаанд дуусгаар маа энэ хатгалуусан мөнгөө аваа гэд гаргаад ир. Тэгвэл наадвал чи яаж чадахгүй. Хэрвээ чи үүнийг хийж чадвал битөр чамайг хамтрагчаа болгоо зогсохгүй 300 сая долларыг оруулаад 100 100-аар хуваачтай гэж Коксин чихэн дээр нилэн том дэлбэттэй цэцэг ургуулна. Үүний Артур манай Брюстер сэтгэл санаагаар унтчихсан сууж байна. Юу болсон бэ гэхлээр түүний тавьсан бооцоо хийсэх хөрөнгө оруулалтууд нь бүгд үр шимээ өгч 7 сая доллар оруулсан бол 14 сая доллар болоо даблтад эргээд ирчихсэн байна. Тиймээс түн дахиад л шин төлөвлөгөө гаргаж гинэт орж ирсэн гинэх мөнгөийг сарын хугацаа дуусгаас өмнө голын усанд урсгаад чамаагүй үрс дуусгах хэрэгтэй болсон байна. Орж ирсэн мөнгнөөс сайн үсийн аянд нилээдгийг нь хандуулна. Энэ бүхнийг хажуунаас нь харж буй Анжело Монтиг тимч муу хүн биш юм байна гэдгийг ойлгоно. За тэгээд хэд хоногийн дараа Кокс Монтигийн офис дээр ирж альбан өрөөгч нь янзлахад 20 сая доллар хэрэгтэй байна. Төр өгч байгаа ч гэд аваад яв. Брюстер дахиад л ямарч бодлогогүй тавьсан бооцоонд мөнгө очоод эхэлсэн байна. Үүнээс болоод тэр сэтгэл санаагаар бүр их унаж их хэмжээний мөнгөтэй байх нь нэг их хүсэд байхаар зүйл биш бололтой хэмээн анхудаага бодож эхэлдэг. Тэгэд бүр ядарчсан тархиа унтраагаад ганц 200 татан зурагтын сууг эргүүлээд сууж байтал хотын дарга сонгуул эхэллээ гэсэн сонгуулын сурталчилгаа гараад ирдэг.
маш их хэмжээний мөнгөийг сонгуул гэсэн нэрнээр үүрэх боломжтой учраас манай залуугийн хар уруулны дороос цагаан шүднүүд нь өөрийн эрхгүй ярцаагаад гараад ирэв. Тэгээ шууд тал өргөдлөн бичиж нэр дэвшигчдийн дунд нэрийн оруулаад авна. Түүнтэй өрсөлдөж байгаа хүмүүсийг тэр хараад хинэнч хотын даргын судалд тохирохгүй гэдгийг олж мэдээд хүмүүсийг бүгдийнх нь эсрэг саналаа өгөөрэй гэж уриалдаг. Сонгуулийн кампанит ажил эхэлснээс хойш Монтигийн дансан дахь мөнгө усны хоолоогоор урсаж байгаа юм шиг л багсаж байна. Энэ чинээгээр Монти Америкчуудын дунд алдартай болж телевизийн сувгууд түүнийг гаргахан ч ихсэж тэрний хийж байгаа яриаг амдаар нь сонсоор хэдэн зуугаараа хүмүүс цуглддаг болсон байна. Хүний ардуур харин Монтид цуг нэр дэвшиж байгаа. Хоёр нөхөр хоорондоо хөвөлдөж бидний доромжилсон гих гомдлттай шүүхэд хандна. Манай хар залууч үүнд нэг их дургуцэлгүй нөгөө хоёрынхоо сэтгэл санааны хогрлыг барагдуулахын тулд шууд хаан банкны данснаас 2-2 саяыг газар дээр нь шилжүүлнэ. Хотын даргын сонгууль Монтигийн ялах магадлал бараг 100% болоод байгаа учраас манай бор золуу сонгуулаас нэрийн датах шийдвэр гаргав. Ингэснээр хүмүүс нөгөө хоёр нэр дэвшигчийн эсрэг саналаа өгөх бөгөөд энэ мэдээгээр тэр Янкистэй хийх бейсболын тоглолтын дээр хүмүүс дуулагд. Шидэлтэй хийж чадлгүй Монти Селгэний судалцсан. Өөр дүнд нь тэдний баг хожигдох бөгөөд Брюстерт анхнаасаа л тэдэнтэй нэг талбай тоглох хүсэл байснаас биш хожигдох нь нэг их чухал байгаагүй юмсэж. Монтгомери Брюстер дансандаа үлдсэн сүүлчийн мөнгөөрөө салхас хийж байна. Түүний ойр дотныхон 1 цент үлдсэн найзгаан өрөвдөж дундаасаа мөнгө босгож түүнд өгөх боловч манай хүн би танараас үүнийг авч чадахгүй нэ гэд яваад өгт. Ингээд маргааш өдөр өглөө болоход манай бор золуу бүх түрээсийн хувцснуудаа хураалгаж үнэтэй зочид буудлын өрөөнөөс хуучин хувцастайгаа гарган алхана. Тэгээ нөгөө хоёр захирал дээр очих бөгөөд давхарлуу гарах гад лифтэнд явж байтал Кокс түүнээс авсан 20,000 долллараа гаргаад ирнэ. Анжелоч энэ тухай мэдэн Кокс түүнхээр хуурлаж захирлуудаа тайлбарлах гэж оролдох боловч тэд түүнийг тэр дорно ажиллаас нь хаалчихна. Хуурцнаа мэдсэн Брюстер хугацаа дуусахад 15 минут дутуу байгаа. Гинэт санах сэрглэн занга ашиглан Анжелог өмгөөлөгчийн хуваар хөслөн авч ажлын гэрээ байгуулснараа тэр өөрийнхөө өв залхамжлыг бүгдийн амжилттай өөр юм болгож чаддаг. За ингээд л энэ удаагийн дугаар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарс, subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.